зөрөг нэвтрүүлэг энэ удаа Hera Holding компани захирлуудын зөвлөлийн дарга Хасуурийн ганх үеийг онцоллоо. Тэрээр анх 2003 онд Солонгос улсаас хайт шар арыг импортлон оруулж ирснээр Hera Investment компани байгуулж байсан бол өдгөө 7 охин компанитай групп компани болтлоо өргөжил тэлжээ. 2008 онд Remicon компани байгуулж Монголын хөрөнгийн бирж дээр анхны уулуурхаан бус хувьцаа гаргаж байсан туршлагатай захирал. Компани үйл ажиллагаа өргөжихийн хэрээр баг хамт олныхоо ур чадварыг нэмэгдүүлэхийн тулд бүх удирдах ажилтнуудаа Харвардад сургасан түүний удирдах арга барил бизнесийн туршлагын талаар ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна уу. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Апу хувьцаат компани гүйцэтгэх захирал Эрдэнэбилэг, Монполимат Групийн ерөнхий захирал Насан Жаргал нар ярилцах болно. За, сайн байна уу? Ган хоёу захирлаа. За, сайн байна уу? Ажил нь амжилттай юу? Ажил амжилттай. Урилга хүлээн авч ярилцах болсон баярлалаа. Нэвтрүүлгээ өөр хосон маш их баярлалаа. Орд шинэ сонирхолтой юун дээр төвлөрч ажиллаж байна? За, яг уу бизнесийн чиглэлтэй ч юм байгаа, за олон нийтийн чиглэлтэй ч юм байгаа. Яг уу бизнесийн чиглэл дээр бид нэг шинэ одоо хамтарсан компани байгуулах гэж явж байгаа нэг гадны түншүүдтэй. Олон нийтийн чиглэл дээр нэг сангийн үйл ажиллагаа эхлүүлэх гээд тэгээд тэнийх одоо зорилго, үнэт сүлс, тэгээд асын хараа гэдэг төлөвлөд явж байна. Hera гэдэг нэр ямар утгатай вэ? Одоо бүр Hera-гийн анх үеиг гээд бүр таны авах шиг хэрэглэгддэг болсон шүү дээ, тийм ээ. Яг уу энэ нь бол Грекийн бурхан. Тийм, Зевсийн эхнэр гэдэг юм. Одоо бурхтын хатан юм уу, тийм. Одоо ойрда та юун дээр төвлөрч ажиллаж байна? Компаниудынх нь компаниуд дээр ямар ямар шинэ ажлууд хийж байна? Шинчлэл хийж байна? Яг уу ерөнхийдөө бол би чинь 2-3 гол юм дээр л төвлөрч ажилладаг л да. Тэгвэл шинээр бий болох гэж зорж байгаа гэдэг бизнес бол бид нэг гүний уурхаан операторын нэг тийм бизнес бий болох гэж зорьод ажиллаж байгаа. Тэгээ энэ дэр бол нэг Канадуудтай нэг хамтарсан компани байгуулад ажиллаж байна. Тухайн үед ер нь яагаад Солонгосоос шарын архийг сонгож импортлж оруулж ирж бизнес эхлүүлж исэн бэ? Тэг яг аж ахуй эрхлэх юу бол угаасаа бизнес эрхлэх тэр сэтэлч юм дөр бол их сургууль сурж явах үеэс нэг Монгол найзтай нэг Солонгос найзтай хамтар нэг ресторан их гэж үжиж байсан. Одоо нэг юм анхны одоо мах шардаг юм калби Солонгос калби гэдэг шүү дээ. Тэгээс Солонгосоос нэг тоогооч авчраад тэгээд тэр Солонгос найзтай одоо тийм муухай хэрэг хөлөгтүүлээд тэгээд яг хөө тэгтээ бас тэр ресторан өөрөө тийм ашигтай ажиллаг үлдээ. Тэгээд тэрнээс бас нэг жоохон анхны яг нөгөө чид хүүхэд байсан юм чи ингээд бараг залилуулах ч юм уу хөлтөх ч юм уу тэр бол бараг анхны тийм цохилт болжсэн л да. Дээд сургуульд ч юм уу бас л да. Дээд сургуульд нөгөө Солонгос тэгээд англид үзээд дээрээс нь Солонгос судлаар нэгшээд тэгээд бизнесээс авна. Тэгээд сургууль тэгээд мастер аа чинь Солонгос нэг гэж яваад яг уу тэгээд тухайн үед одоо гадаа тарилцаа гэх юм бол Солонгос руу илүү тийм боломжтой байсан. Тухай бол яг хүмүүсийн бүтээгтүүнүүдээс юуг одоо Монгол зарж болохоор байна гэдэг. Яг хөө тийм олон бүтээгтүүн судалж чадаагүй. Цөөн эдэн бүтээгтүүн судалж ирсэн. Тэгэл тэр дондоос нь хайт гарч ирэл. Тэгээд дондоо хамгийн илүү боломжтой хайт юм байна шүү дээ. Хайтс гэж байна. Тухай үед дунаас нөхдөдс нэг мөнгө төрөө зээлж хаал энэ 3 контейнер хөвөрлө эхэлжсэн шүү дээ. Тэр нэг контейнер чинь 80,000 доллар байлаа. Тэгээд нийт нь 24,000 доллар юм. Тэгээ шаараар яг худалдаа бол давуу тал нь тухайд байсан мэт нөгөө Монголын банкуд ч гэдэг юм уу те аюу сан борлогот гэдэг мэддэг болохоор одоо орж ирээл аюу олон асуудал байгаа шүү дээ. Тэр чинь авчрангууд гайлын татвар төлөх гэдэг нь гайлын татвар нь баг тэрнээсээ одоо хэд дахин их байдаг нь онцгой тоо нэлэхэр. Тэгэл
нэг контейнер аав, нөгөө хоёр контейнер банк нөгөө ягаан утсыг банкн дээр ашиг процент тавьж байгаа. Айлхын мөнгө төлөл. Тэгээ нэг контейнераа зараал. Тэгээл дахиж мөнгөний төлөл. Тэгээл нэг ингээл явдаг гэсэн. Тэгээд яг уу зур тухай давуу тал юу үсгэж чадсан гэхээр яг тэр 5-6 адилхан бүтээгдэхүүн зардаг компаниуд ч бол манай хамгийн жижиг нь. Тэгээ ерөөсө 2 хүнтэй. Тэгээд таа бөөнөр борлуулах гад. Тэгээд энэс үнээр өрсөлдөнгүүд ерөөсө зардалгүй хоёр хүүхдээдэг. Тэгэхээр чи нөгөөдөл чи өрсөлдөх боломжгүй болоод эхэлж байгаа юм. Тэгэхээр чи нөө айж маяж нүдлээ эцэр хагаал. Тэгээд жилийн дараа гэд үндэстэй нэг тэр 6-7 компанисны 2 нөлөө 3 төлөв. Тийм төвдээд. Та мастерт сурч ирсэна болоод тэгээ бизнес эхлүүлсэн байгаа тийм ээ. Тэгээ Солонгосдо мастертаа сурч төгсөж чадаагүй болохоор Харвардыг сонгож сурсноо. Би чинь нөгөө Солонгос руу мастерт явуу гэж анхдын мөрөл байгаа бол уг нь бол Америкч юм уу гэж бодвол. Тэгээ нэлээ олон сургууль руу apply хийсэн л та. Тэгээд яг тоон сонгохгүй нэр 78 сургууль руу ингээд захидал бичиж бүгдүүлж явуулж ирсэн байд. Тэгээ тэнцэн тухай Солонгос ууш таарч л тэгээд тэгээд төс чадаагүй болохоор тэгэл нэг дандаа нэг нэгдүгээрш нэг тийм дутуу боосоо эзэмшсэн юм шиг санагдал. Хоёрдугаарт тэгээ нөгөө яг нэг бизнесийн үйл ажиллагаатай холбоотойгоор бас нэг ингээд мэдхгүй мэд нэлээд гарч ирдэг болсон. Тэгээд зөвлөгч хэрэгтэй байсан, ментор хэрэгтэй байсан. Тэгэхээр за дараагийн шатанд гарахын тулд заавалшгүй өөрийгөө сайжруулах хэрэгтэй юм аа гэдэг шийдвэр төрсөн. Тэгэл бизнесийн дундаа гэх юм уу? Таны харин захирлуудаа, удирдах ажилтнуудаа сургасан гэдгээрээ бас их алдартай гэх юм уу? Тийм болсон байдаг шүү дээ. Харин яг өөрийнхөө багийнхныг удирдах ажилтнуудаа ер нь сургалтанд суулгах хэвээр байна. Тэр дундаа Харвардд сургах хэвээр байна гэсэн шийдвэрийг юун дээрээс үндэслэж гаргасан бэ? Хүмүүсийг өөрчлөх хамгийн хэцүү юм л да. Яг ямар нэг өөрчлөлт хийх. Тэгээд хүн ямар нэг сургалтанд суучаал тэгэл тэрийг нэвтрүүлэх гээд нөө хэл нэвтрүүлдэг байхгүй. Тэгээ нөө хүмүүс хүлээж авдаггүй. Би чи ирээл нь одоо 1-2 сар өөрөө одоо ингээл янз бүрийн хичээл авах гэж үзэл. Одоо ойролцоо бизнес кейсүүдийг ингээд зарлуудтай яриад. Өөрөө хичээл авч ирсэн. Тэг үзсэн юм уу? Тийм тэгсэн хүлээж авах янз алгаа. Яг нь монголчууд тэр юм хинч тэр ингээд юм уу? Нэгдүгürt тэр сертификатын дуртай байхгүй тийм сертификатын дуртай. Хоёрдугаарт бас тэр ингээд системтэй үзчихэж хүн бас ялгаагүй надтай бас нэг хэлбэр ярьж ш нь нго юм а хэрэгжүүлж эхэлнэ шүү дээ. Тийм болохоор ямар нэгэн сургалтанд хамруулах зүйл юм байна гэж байгаа. Тэгээд судалгаа хийжгаад тэгээд захлууд талцуулаад нөхдүүд айгүй дуртай өглөөж харсан л да. Тэгээд энэ сургалтанд хамруулсан шалтгаан нь бол хэл ам нэвтрэх хэрэгтэй байсан. Тэгээд өөрчлөлтийг авчихын тулд заавалжгүй. Энэ ганцаар би өөрсдөө нэмэргүй шүү дээ. Тэр багаар нь хамт сургалтанд амжилттай ажиллаж өршөхгүй. Болохгүй маань гэдэг шийдвэр төрсөн. Захирлуудаа яг тэгээ Харвард төгсөгсөний дараа компанид ямар өөрчлөлт мэдрэгдсэн бэ? Харвардын нөгөө онлайны сургалтыг төгсөсөлтөө анаад. Тийм үндсэндээ нэг жил 6 сарын сургалт байсан. Яг ингээл өдөртөг албан тушаалтнуудад нөгөө яг хэрэгцээтэй гэсэн яг тэр төвүүдийг олгосон тийм сургалт байсан. Тэрнээс яг сурсан хүн зүгээр ингээд нөгөө хуулцсан хоёр бол дараа нь ингээл ялгарч мэдрэг юм. Ялгарч мэдэгдэж байгаа байхгүй. Тэгэл жишээ нь ингээл нөгөө хурал цуглаан дээр чинь за яг энэ асуудлууд дээр бол нөгөө өмнө үзчихсэн одоо юуны дагуу бол тиймэрхүү байсан шүү гээл тэ. Эсвэл нөгөө хинэг нь хурал дээр одоо юу нөгөө брейнсторм хийж хахад нэгнийгаа ингээл хит няцааж мцаагаал хэлэнгүү. За энэ ингээд брейнсторм зарчимлаг тийм байдлаар явах ёстой шүү гэдэг юм. Тэгэл ингээл сурж исэн хүмүүс чинь ингээд шал ондоо байдалтай л байдаг байхгүй. Тэгээ энэ бол айгүй үр дүнтэй сургалт болсон. Илүү фокустай болсон. Одоо хамгийн том юу гэх юм бол тийм өөрчлөлт гэх юм бол залуучууд. Одоо жишээ нь жилийн төлөвч хүмүүс бол 5 жил алсаа хараа гаргаал, бас 10 жил алсаа гаргажал нөгөө байшин төлөвөд гардаг шүү дээ. Тэгэхээр өмнө ихэвчлэн залуу усууд ч юм уу яа түгээр ингээд айгүй энтузиастик гэдэг тийм. Ирч хүчтэй тэгээ айгүй олон юм хийнэ гэж төлөвлөдөг. Тэрийн ч өөрчлөлт, энэний ч өөрчлөлт, ийм ч юм хийн гэл гэтэл тэгээд яг ажлаа явуулахаар аль нь ч амжилтгүй байхгүй. Тэгээд ер нь илүү
махан илүү фокусд болсон байгаа. Одоо шинэ жилд одоо гол хийх ёстой нь үндсэн 2-3 одоо гол зорилгоо явах. Нөө прецер приоритет гэмүүтэ тэрийг зөв тавьдаг болсон. Ер нь ингээл хүмүүстэй ярилцаад явж байхад яг үйл ажиллагаагаа өөрөө удирддаг захирлуудтай ярилцаад явж байхад хамгийн хэцүү нь ер нь хүн таньж, хүн томилох, зөв баг бүрдүүлэгч гэдэг юм уу. Энэ асуудлууд хүнтэй ажиллах нь ер нь явж явж хамгийн хэцүү байдаг юм шиг байгаа юм. Одоо таны хүн таних чадвар ер нь хэрвэ? Хүн таних гэсэн илүү энэ бол нөгөө бид чинь асар их хөрөнгө оруулалт хийдэг байхгүй ажиллах хэрэгтэй юм. За өдөрдөг ажилнуудаа ч гэдэм. Тэгээ тэр хөрөнгө оруулалт хийсэн эсвэл хийж байгаа гэдэг нь марчулд юм юм шиг байл ч гэдэг нь ш. Хүн таниад одоо яг тэр хүнийг авчлаа яг зөв хүн ч гэдэм үү. Аа би бол алдаа амд аявих гарч ирсэн одоо шил яг зөв хүн байна гэл одоо хамгийн за одоо мэдээг одоо MCS гэл компани маань ч базар байна одоо хамгийн том компани тэгээд эндээс өртөл хүн ачаал 50 жил байсан тэгээд одоо том компани ажиллаж ирсэн юм чинь мундаг байж байгаа гэсэн тэгээд тэр компани соёл манай компани соёл ирж байгаа юм даа байхгүй одоо шил MCS ч бол одоо нүдийн санхүүгийн тухай гэж одоо ямарч нөгөө хүндрэл байхгүй. Тэгэхэр ч нөгөө яг тийм бэлэн төсөв дээр ажилладаг. За манайх ч юм болохоор зарим компаниуд нь бол тийм төсөв нь байхгүй. За өөрөөр хөрөнгөөр босох шаардлага болно. Одоо нэг хагас энтерпренеор ч юм шиг тий хагас ингээд гүз захирч юм шиг тиймэрхүү нөхцөл байдал өдр байдаг. Тэгэр нөгөө төсөв их таних хэрэгтэй болно. Тэгэр нөгөө компаниудын соёл өөр болохоор ингээд гаднаас яг мундаг гэж хүн авчаа тавиал тэр бол заавалжгүй мундаг байх. Банк соёл бол биш юм бэл. Тэгэр ер нь бол дотроосоо л хүнээ таньж. Тэгээ хүнээ өсгөж боожулж тавхан хамгийн зөв юм бэл. Бидний цалинг юу санхүү дээр бүртгэлийн тогтолцоор дээр нь ч зэрэлгаагүй зардалд оруулж явж байгаа. Тэгэхээр таны бодлоор ер нь цалин өөрөө зардал уу аль эсвэл хөрөнгө оруулалт юм уу орлого уу гэж юу гэж боддгоо та тэ? Авч байгаа оны хувьд бол орлого баг тийм үү? Тийм үү. Тэгэхээр таны хувьд гоо яг хоо тэг манай онцлогч нэг юм байгаа даа шүү. Энэ бол яг хэв зүгээр цалингийн хэмжээ сүүлийн эдэн жил бол жоохон өсөөд ихтэй одоо бол нэг юм нэг доктортой болж эхэлж байгаа шиг байна. Яг нэг хэсэг бол айгүй тийм бага цалин тавьсан шүү дээ Монгол юм те. А гэхдээ ягаад цалин бага байсан мэхэр бид нар сургалтанд айгүй хөрөнгө зардаг гэсэн байхгүй. Одоохон манай сургалтын систем өөрөө нөгөө яг ингээд шууд аваад ажиллах боломжтой хүн бэлддэггүй байхгүй. Заавалжгүй оруулж ирээд сургалтдаг дадлагч болдог ингэсээр байгаа нөө компани өөрөө цалин өгөхөөс гадна аюу хэмжээний хөрөнгө оруулалт хийдэг. А тэгээ нөгөө хүнийхэн хандлага нь бол яг дүнгийн авч явах үед бас танигдаагүй байх ч тийм тохиолдол их байдаг. Тэгээд удирдлагын хугацаанд бас буцаагаад явуулах ч гэдэм тийм тохиолдол ч их байна. Тэгэхээр тэр үедээ бол цалин аль зүг бага байсан юм шиг. Тэгээ одооноос бол нэлээ гайгүй одоо жишгтэй цалингууд бол тогтохч байгаа шин. Гэтэе нөгөө ханшны нс болоод одоо багасч л байх шиг байна л да. Цалингийн хэмжээг одоо хөрөнгө оруулалт уу аль эсвэл зардал уу гэдэг бол за санхүүгийн талаас нь харуул мэдээж зардал тий. Аа ёо хөрөнгө оруулалт гэж бол бас нэг харж чадахгүй байгаа. Яагаад вэ гэхээр нөгөө тэр чинь хязгаартай байж ич компани өөрөө доктортой үйл ажиллагаа явуулах боломжтой болно шүү дээ. Тэгэл нөгөө өсөлтийн үед чинь юу хүнээ бас хамаагүй их авчаад тэгээд хямрал болонгоо ингээл цомгтоол эхэлт шүү дээ. Тэр чинь бол өмнөдөө нөгөө санхүүгийнхээ угаар бол одоо зардал таньж гэсэн үг шүү дээ. Хөрөнгө оруулалт бол би бол тэр хүн зарцуулж байгаа сургалчуд юм уу? Босоо зүйлүүд хангамжуудаг бол юу хөрөнгө оруулалт гэж хараад байгаа юм. Яг гацаашаад оруулах гэсэн. Компани засаглал маш чухал тийм ээ. Тэр компани засаглал гэхээр компани болгоны онцлогт онцлогоо шалтгаалаад маш олон зүйл заалт бүхий баримт бичгүүд байдаг бах. А тэр дотроос та бүхэн яг одоо ямар зүйл заалтуудыг илүүд чухалчилдаг вэ? Хэрэггүй зүйл залт байх ерөөсөө хэрэггүй зүгээр цаас болгохын тулд хийж байгаа ажил бас биш л дээ. Тийм учраас аль болох компанид хэрэгжиж байгаа дүрм журмууд бол 100 тооны амжилттай хэрэгждэг байх хэрэгтэй. Тэр нь 100
зөвхөн энэ засаглал зөвхөн энэ нь хэрэгтэй, энэ нь одоо хоёр дахь хэрэгтэй гэсэн ойлголт ер нь баруг байх. Төгс засаглал гэж мэдээж байхгүй. Гэхдээ яг нөгөө сайн руу тэмүүлэхэд юунээр илүү анхаардаг вэ? Компаний дотоод засаглалын асуудал, ажилчдын асуудал гэж. Эцсийн үндэн болоод хэдий сайн том хөрөнгө оруулсан ч бай, алтан тоног төхөөрөмж технологи оруулж ирсэн ч бай, энийг бол хүн л ажилтулж байгаас хойш тэр ажилтан гэдэг хүний яг тэр харилцааны нэг хамгийн чухал хэсэг гэдгийг бол бүр толгойдоо сэтгэлдээ шингэтэл нь ойлгож бид нар ажиллах хэрэгтэй юм шиг санагдав. Тэгээ манай хувьд юу гэдгийг оныхоо тайлинг бол нэлээх дэлгэрэнгүйгээр одоо нийтэд харуулж тайлгнаж байгаа. Тэгээ энэ бол өөрөө компани одоо урт удаа хугацаанд тунгалаг байх юм бас эхний нэг үндэс гэж бодож байгаа. Ажилчдын хувьд мэдээж хэрэг бид нар Грэцээ ирээд ажилдаа ирэхдээ баяр баясгалантай байдаг. Грэц ажилласаа гэрлүү явахдаа баяр баясгалантай байдаг. Энэ нөхцөл бололцоог хангаж байх тэр тогтолцоог бий болгож байгаа. Нилээ олон бачиг баримтууд байгаа бох тэ. Тэр бол компани дотоод засаглалын хувьд бол хамгийн чухал баримт тохиолдоо юм бол. За манай компани хувьд төлөвлөлийн өдөр төсөвлөлийн засаглал мэдээж чухал. Яг тэгвэл гадны өрөнгө оруулалттай. Тэгээд би хувьтай болохоор засаглал гэдэг бол компани удирдлагын толгоноос эхлэх ёстой гэж боддог. Хувьцаа эзэмшигчдээс хаваалаад CEO өөрөө захирлуудаас нь өөрсдөөс нь одоо шинээр санаачлал гаргаж энэ засаглал дээр яаж сайжруулах уу гэдэг анхан одоо шатны арга хэмжээнд эхлэх ёстой байдаг. За үйл ажиллагааны засаглал бол мэдээж дүрм журам явж сайн тодорхой байх хэрэгтэй ажилчдад мөн одоо удирдлагуудад тэгээд тэр дүрм журмуудыг ажилчдад маш сайн ойлгож явах хэрэгтэй. Тэрнийхээ дагуу тестүүд бас өгөөд удирдал болгон одоо юу ч гэдэг тэг нууцлах гэж жишээл юу хэлэх вэ? Компаний нууцлалтай холбоотой бичиг баримтгийг яаж ангилах вэ? Энийг удирдал болгон одоо 10 асуулттай тийм квиз товчхон тийм шалгалт пасс хийж ийж тэр хүний дараа дараагийн бонус энтер шийдэгдэг байх шээ тэг. Сайн засаглал бол алдаад дутагдлыг өөрчилж одоо цогцоодог байх хэрэгтэй л да. Алдсан хойно тухайн ажилтныг шийтгэх биш тийм ээ. Яаж энэ засаглал дүрм журам компаний дотоод үйл ажиллагаа ойлгомжтой байж ийж энд одоо ажиллаж байгаа бүх хүмүүс одоо хийнтэй садаа болохгүй компаний үйл ажиллагаанд садаа болохгүй үр бүтээлтэй сайн ажиллахаа гэдэг илүү бас чиглэсэн байх хэрэгтэй юм байна гэж боддог. Өөр өөр байгаад тах шиг байна. Тэгээд томлог байна гэдэг чинь нөгөө аудитын компани ямар компани сонгохгүй яаж сонгодог байх вэ? Тэгээд тэрийн хин зөвшөөрөл байх уу гэдэг жишээ нь айгүй олон асуудал байдаг. Тэгж ийж тэгч компанич томлог болно тэ. За нөгөө хараад бас гишүүнийг яаж сонгож чинь яг нөгөө хууль дээр байдаг асуудал нь өөрөдөг. А яг бодит амьдрал дээр яаж сонгож чинь ч гэдэг юм тэ. А дээрэс нь яг тийм хараат бас хүн бас байж чадж байгаа нэггүй. Гэх жишээ нь олон асуудал байл. А хязгаарлалт хариуцлагатай компанидэр бол яг ихэвчлэн бол одоо хувьцаа эзэмшигчтэй хоорондоо тохироогоор одоо тэр ингэж хариуцсан нэг ингэ тохироогоор явах асуулууч гэсэн байгаад байгаа шүү. Тэгээ өөр өөр л байна. Заримдаа бас хит их засаглал бидний бүтээлч байдлыг удаашгуулдаг юм уу гэж бас харсан. Тэгээ баланслах хэрэгтэй тийм үү? Тэгээ мэдээж энэ доктортой хөгжлийн бодлогоос их чухал байх компанид. Тэгвэл засаглал бол өөр ингээд хитрхи их дүрм журм хитрхи их юм ингээд хайрцаглаад өгчгөлэр магадгүй өнөөдөр нөө нийгэм нь өөрөө их тийм ороо бусгатай үе байгаа байхгүй Монгол жишээ. Тэгээ юу ч яаж ч болохгүй магадгүй тэ унтаад босход маргааш яг бол шал өөр юм болсон ч байх тийм бодлогоноор тогтургүй орчинд доктортой засаглал явуулна гэж үзэх нь өөрөө бас бизнесийн хөгжилд бол саад болохыг бас үүсэхгүй байна. Жишээлбэл нэг минутанд шийдэх хэмээх магадгүй 7 өдөр шийдчихдэг ч юм уу те. Тэрхийн их сайн засаглалын тогтолцооны төлөө хөөцөлдөн гэдэг бол өөрөө магадгүй хөгжлийнхөө хурдцыг удаашруулах бас нэг тийм хандлага бол харагдаж байгаа шүү. Энийний нөгөө талдаа бол бид нар доктортой хөгжлөл дээр үндэслэлсэн байх нь өөрөө илүү үүтэй юу гэдэг гент шийдвэр гаргахээс илүүтэйгээр 5 жилийн дараа энэ зах зээл өөрөө ямар хэлбэрлөө хэлбээсэн байх бол төрийн бодлого, татварын бодлого өөрөө юун дээр очиж зогсох уу? Түүн тохирсон бид нар хөрөнгө оруулалттай түүн тохирсон хөгжлүүдийг 5-10 жилийн юг харж чадчихвэл энэ засаглалын одоо яг сайн
дүрм журмууд бол их зөв баг. 2008 онд бол бас таны хувьд нэлээд сорилттой жил байсан баг, тийм ээ. Таны одоо Hera Holding компани, Remicon компани бол хувьцаа гаргасан Монголын хөрөнгөний бирж дээр амжилттай. Ямар ямар шалгуурууд тухайн үед тулгарч ирсэн бэ? Яг зөв сорилтгүй энэ нь жил байгаагүй л дээ. Сорилтгүй жил гэж юус надраас байгаагүй л дээ. Бизнес хийснээс хойш бол яг бизнесийн өсөлтөө үчи нөгөө хүн чинь бас яг тэр нөгөө өсөлтөндөө шунаач гэм илүү өсөлт гарах гэж аягүй хч чармаадаг. За тэг. Энэ бол хүмүүсийн гол алдаа бол өсөлтийн үед гардаг шүү дээ. Өндөр өсөлтийн үед тааруулаад хөрөнгө оруулалттай хийж тэг нөгөө хамаг юм аа нэмчихдэг. Тэгээд энэс болоод унах шалтгаан болсон л доо. 2008 оны хувьд бол бид яг Remicon гэдэг ч одоо бид манай хувьд бол тухайд 3 дахь компани болж мэндэлсэн. Тэгээд 2008 оны 5 сард бид тансар 4 сард ч IPO хийх зөвшөөрөл авч байсан. Тэгэл харахаар нөгөө яг нөгөө санхүүжилт өртөг өндөр үүдэхгүй. Тэгэхээр нөгөө санхүүжилт өртөг багтаагаар бизнес босгох боломж болцоо юу ажиллах уу? Тэгээд тэрний заа тэгээд ерэс ямар бизнес гэх юм хөө байдлаар хийж болох уу гэдэг л үнсэл тэр тооцоон дээр үнсэлж байгаа л ахрын иконы явуулжсэн. Өнөөх барилгын зах зээл яг салбар яг өсөлтөө явж байгаа хүмүүс бид төс мөслөө яг шүүл аваад тэгээ гаргаж явах мөчд нөгөө салбар тухай үнэлэнд орчлол байсан та. Гэхдээ яг уу бидр бол нөгөө урт хугацаанд бол барилгын салбар бол Монголд өсгөн тодорхой гэдэг тийм тооцоотой судалгаатай байсан. За хүндрэлүүд тухайд юу байсан гэхээр нэгдүгээр нь хувьцаагаа борлуулах төр бол нэгдүгээр хамгийн том асуудал гарч ирсэн. Тэгээд бид чинь IPO хийчихээд эхний нэг 3 сард бол нөө босох ёстой өрөнгийнхаа за үйл нэг 4-1 ч нь босгочоод 4-3 дутуу одоо нэг зарах ёстой хэвчнийхэн тий. Тэгээд яг тэрнтэй чинь залгуулаад нөгөө 2008 оны хямрал орж ирэл. Тэгэл за хүмүүс чинь өөртөө барилга болуул юм хийж болохгүй гээл тий. А тэгтээ яг хуу энэ үед бол зөв боломж нь ямар боломж харагдсан вэ гэхээр доллар чинь тухай чинь 1300 1700 өрчлөсөн. Тэгэхээр нөгөө гаднаас хөрөнгө оруулалт ингээд хийж байгаа хүмүүс бол айгүй ашигтай болчих жоо байхгүй. Тэгээ нөгөө 100 төгрөгч одоо тухайд юу гэдэг нэг 80 цент байсан бол тэр нь одоо нэг 50 цент болон гут нөгөө нөхдөч одоо айгүй тийм бас ингээд боломж юм шиг харагдаад эхэлж байгаа байхгүй. Тэгээд яг хөрөнгийн зах зээл дээр болохоор нэг хоёрхан компани бүтээгдэхүүн ингээд арилжаад яваад байдаг. Тэр бид нар нөгөө илүү гадны хөрөнгө оруулагч нарыг төвлөрч ажиллаж гисэн. Тэгээд амжилттай хувьцаат компани бий болгочлаа, хувьцаа гаргачлаа. Олон нийтэд нээлттэй компани удирдахад бас тухайн үед юу мэдрэгдчихсэн бэ? Танаас бас юу шаардагдчихсэн бэ? Нэгдүгээр нь нөгөө тунгалаг байх хэрэгтэй гэдэг зарчим байдаг. Нөгөө хийж байгаа юм чи угаасаа юу байхгүй. Том хувьцаа эзэмшил нар бол өөрснийг хувь эзэмшлийн дагуу одоо тулцрын хүнээ оруулдаг юм. Тийм боломжууд болсон гэдэг бол жижиг хувьцаа эзэмшил нар бол мөн жилийн жил нөө санхүүгийн тайлан дээрээс нөө ноглаш авах байхгүй гэдэг л илүү ард байхгүй. Тэгээд хувьцааны аншус чинь өсчихгүй юм даа. Аа тэгээд тэр юм чинь бол ерөнхийдөө нөө менежмент өөрө бизнесээ сайн хийхээс гадна тэр менежмент янз янзын болж байна даа. Одоо сам барилгын салбар уналтаа яаж болно вэ? Хуулийн салбар уналтаа яаж болно? Аа тэр тайлан яг үнэн зүг гардаг байх шээ. За дээрээс нь нөгөө хараат бус гişүүн яг хараат бус байж иж нөгөө ашиг сонирхлын зөрчилтөө хилцэл одоо нэг ясан дээр хувьцаат компаниас мөнгө сааж авах тийм процесс одоо процесс байхгүй л байх шүү дээ. Яг энэ алдаа тутлаа яг ихэнх Монголын хувьцаат компаниуд руу ажиллахдаг. Тэгээд тэрнэр жижиг хувьцаа эзэмшнэр болж байгаа охроод явж байгаа. Тэгээд
тэр талаар бас итгэх итгэл нь жоохон таарах байгаад байна. Одоо Remicon компани хөвцөө эзэмшигтэй ашигтай байлгаж чадчихна. За сүүлийн 2-3 жил өмнө ашигтай ажиллаж чадаа байгаа юм алдагдaltaй байна. Яг алдагдал нь нөгөө илэгдлийн хэмжээнд төрөөгүй гэсэн илэгдлийн хэмжээнд төрөөгүй буюу одоо нөгөө бэлэн мөнгөний алдагдал бол орохгүй. Тэгээд салбарын үнэлгээ харахгүй бол мэдүүлж байгаа. Харин ямар боломжууд бий болсон бэ? Боломжууд юу гэхээр бид нар магадгүй одоо шинэ төсөл эхлэхээр бол нэгдүгээр нь бол нэмж хөрөнгө оруулалт татах ч үгүй тийм үү? Нэмж хувьцаагаа арилжаад нэмж хөрөнгө татах тийм боломжууд нээлттэй болно. За магадгүй яг энэ салбарын чиглэлийн компани байвал одоо бид нар нөгөө нэмж хувьцаа гаргаж нэгтгэх боломжууд бий болно ч гэдэг юм уу тийм. За сөрөг талууд юу байна гэхээр замаачудаа ингээл юу хэлчихээс ахвал бүгдээрээ ингээл өрнгийн зах зээлийг дэмжин хувьцаат компани дэмжин энэ бол хамгийн зөв шийдэл мэдлэгэл ярьдаг ярахнаас одоо ярахаас цаашгүй. Гэхдээ одоо жишээлбэл ингээл тендерт ороход нээлттэй компанигаар магчд шинэ гүйцэтгэх захиралтай тийм. За тэр чинь нэг бүх ингээд төсвөн ингээд тууд магч 11 тууцын гишүүнтэй. Тэр чинь ингээд бүх төсвөн ингээд детайл нэгэ бүгд нь үтсэж байгаа шүү дээ тийм. Тэр чинь нэг төгөр болон хаашаа орох нь гээд мэддэг. Тэгэхээр энэ дээр чи авилгалын мөнгө гэж тусахдаг байхгүй. Тэр чинь авилгал өгөх боломжгүй байхгүй тийм. А гэтэл одоо жишээл магч чинь улс төрт л авилгал яваад байгаа гэж яриад байгаа болож ихтэй бизнес салбар бол тэр тусмаа яг барилгын салбар бол айгүй авилгачдсан. За тэгээд нөгөө авилгалыг өөхгүй бахаар нөгөө ажил нь бүтдгүү те. Тэгэхээр зөв сөрөг тал нь тэр юм бэл. Нээлттэй компани бол авилгал өөх ямарч боломж шийдвгүй. Тэгээд тендерд ордог ч байна уу эсвэл яг ингээл компаниуд саналаа өгөөд явахаар нөгөө магадгүй зөв энгийн хувийн компани байсан бол өндөр юм бэхгүй хамаагүй илүү амжилттай. За хамаагүй илүү одоо өндөр бүр ашигтай ажиллах байсан байх. Тэгээ нээлттэй болохоор яг хөө зүгээр дараа нь ингээд асуудал байхгүй юм л да. Одоо жишээ нь Remicon авилгал өгдсөн ч гэдэг эсвэл за энэ нөхөр Remicon ингээд оролцсон болохоор авилгал аваагүй гэдэг ямар ч зүйл нэг тэр одоо нөгөө барилгын проектыг явуулж байгаа ч юм уу эсвэл одоо ямар нэгэн төр дэд бүтцийн төслийг явуулж байгаа захирлуудад бол тэр чинь хэрэг мессеж л тай. Энэ өнгөрсөн 25 жилийн хугацаанд Монголд үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд маш олон чиглэлээр нэг компани бол ерөөсөө хийхгүй юм байхгүй олон чиглэлээр явж байгаа юм л да. Тэгээд магадгүй зах зээл өөрөө багтаанд нь жижигч гэдэг юм уу, зарим эрсдэлтэй үед нэг нэгийгээ нөхөх юм уу, ийм нүд байхаа давуу болон сул тал байгааг үгүйсэхгүй. Тэгээд таны бодлоор бол цаашдаа энэ том компаниуд, ерөн компаниуд ийм олон чиглэлээр байгаад байх нь зөв үү? Аль эсвэл тодорхой нэг чиглэлийг нь барьж яваа тэрүүгээр нь төгс явах юм зөв байдаг. Жишээ нь би одоо сагийн компани бол ойлгодоо нэг чиглэлээр бол тууштай төгс явах гэж байгаа компани мод гэж ойлгодог байхгүй дотроо бол өөрөө бол юу гэж бодож байна? Яг манайх бас ерөнхийдөө бас нэг тийм олон чиглэлтэй нэг үйл ажиллагаа явуулж байгаа тийм үе байдэн. Тэгээд энэ бол хямралаар хүмүүс ч яадаг гэх нөгөө чиглүүд нь багасгадаг шүү дээ. Төвлөлтөө багасгадаг бизнесийн нөгөө угаасаа тийм хэмжээний бүгдэнд нь яг ялгаахгүй бүгд нь яг айлхан цаг зарцуулдаг. Тэгээ ер нь бол зүгээр цөөхөн чиглэлтэй цөөхөн төрөл дээр фокус хийгээд явах нь зөв юм шиг санагдаад байгаа юм л да. Аа тэгжин шилүү доктортой байна. Дээрээс нь өрсөлдөх чадвар илүү байдаг. Та гурав маань компанийхаа яг дотоод уур амьсгалыг мэдэрч чаддгүй. Юу нэг ямархуу уур амьсгал соёл гэх юм да тийм ээ. Ерөнхийдөө бол тогтсон соёл ийм байх ёстой гэд мэдээд байдаг. А гэтэл яг тэр уур амьсгалыг мэдэрч чаддгүй. Мэдэрч чаддаг бол юун дээрээс мэдэрдэг вэ? Ер нь удирдлагын ялангуяа гүйцэтгэх удирдлагын нэг чухал шинжээр бол мэдрэмжтэй байх хэрэгтэй. Хитрхийн мэдрэмжгүй яг өөрийнхөө бодсон бодлороо зүтгэж байгаа бас удирдлагууд төдийлөн хамт олонд тийм нэг үнэлэмж их багтай. Темирхөө удирдлагууд өтерхи эрх мэдлийн хэмжээгээр шийдвэр их гаргаж явуулдаг гэж бодож байна. Тэгээ бид нар компани дотор бол аль болох энэ компани ажилчдаагаа
инженер техникийн ажилтайгаа удирдлагынхаа төвшөнд илүү нээлттэй уулзалтыг хийж тийм ээ. Олж өгвөл хаяач гэсэн ер нь бол 100 татаад цуух, нэг гүрүшг пёгаа цуух. Тэр бол хүмүүсийн өдлөө нээлттэй болгох тийм ээ. Тэр хүн яг боддоор бодож байгаа бодлоо тэр үедэл бол нээлттэй ярьдаг хүн байд. Ажил дээр өрнгүүдийн зэрэг нэлен тийм айгүй ажил хэрэгч шин чанартай нэг дотоод тэр бодлыг ойлгоход бол хэцүү байна. Удирдлагын хамгийн хэцүү юу бол ер нь хүнийг таних асуудал гэж. Таних, мэдрэх хоёр бол ер нь хоорондын төстэй шууд хамааралтай болгох л да. Би хувьдаа бол 100% бол мэдрээл 8-р нь гэж хэлж чадахгүй. Гэтэ мэдрэхийг бодож тэд юу хүсэж байна гэдгийг л ойлгохыг хүсэж ирмэлцэж явдаг. Албан тушаалаас хамаарал нэг харьцдаг хүний тоож байгаа хязгаарлалт л байгаад байх шиг юм л да. Тэгэхээр угаса олон хүн тарьс боломж байхгүй шүү дээ. Тэгээд яг хөө ингээл харахаар нэг компаниас 10 хүнтэй ч юм уу дэдл нь харьцаал явуулдах шиг байна. Тэр улсуудын хэмжээнд л уур амьсгалыг мэдрүүл мэдрэх юм да. Тэрнээс шул бусдаар бол одоо яг нөө хүний нөөцс гэдэг судалгаа гарч юм уу дрэл мэдрэх байх. За яг хаяа нэг боломж гарвал ажилчдаа энтэнд одоо шил нөгөө оройн хоолнд хаяа нэг орох юм эсвэл нэг томилтоор явж байгаа нөгөө яг сайт дээр нь очиод ингээ таарах юм. Тэр үеэр бол яг нэг ярилцах боломж өдрөө болдог. Тэр үед яг мэдрэх юм бол мэдэрнэ. Аднаш бусдаар бол энэ жоохон хязгаарлалт болдол шүү. Гэтэ яг олон жил ингээд нэг компани удирдаад явхаар бол ерөнхийдөө энэ хүний аа шаран шин өөдөөс хараад харж байгаа үед алхаж байгаа үед хөлийн гişгээ биеийн хөдөлгөөнөөс ахгуулад ерөнхийдөө нэг тиймэрхүү энэ гэдэг бол бараг ингээд автоматар мэдэрдэг болчтой энэ дөө. За манай компанийн хувьд энэ жил бол 25 дахь жилийнхээ ойг тэмдэглэж байгаа. Тэгээд анх үүсгэн байгуулж байсан хүмүүсийг бол харахад өдөө хүртэл ингээд компанид байгаа хамт явцсан амьдралынхаа нүлээ хэсэг одоо хугацааг хамтаа өнгөрүүлсэн хүмүүс байдаг учраас гэр бүлийн хэмжээнд хүрсэн юм уур амьсгалтай үеийнхэн бол байдаг. Эхний 100-аас 200 хүмүүс маань бол ихэвчлэн маш татна. Хүмүүсийн үеэ бид нэр бас залуучууд нь хүндэлж байдаг. Цагаан сар, цагаан сар байтугай битүүнэч хэл хийдэг бид нар хамт битүүн заавал золгоно. Хөшчүүлэн дээр ерөнс одоо ер нь нэг томоохон гэр бүл шиг л болсон байдаг л Монголын группийн хувь. За онцлогтой юм юу вэ гэхээр удирдлагуудад ихэвчлэн эмэгтэйчүүд байдаг. Ялангуяа төлөөлөлт зөвлөл маань нэг хэсэг бүр дан 100% эмэгтэйчүүд байсан. Эмэгтэйчүүд байдаг онцлог тэрний үр дүн харахаар энэ хүмүүс маань өөртөө ээж хүмүүс шиг тийм эмэгтэй хүмүүсийн онцлогоор бас ажилчдаа илүү анхаарад ар гэрийнх нь байдалд илүү санаа тавьдаг. Одоо өнөөдөр хин тэгсэн биз дээ тэр тэгсэн биз. Тэр маань хашаа байшинд байгаад хэдэн жил болцсон биз дээ энэ жил байр үгүй. Тэр маань одоо ингээд биеийн модад яваад байгаа юм шиг гадаад руу имчилгээнд явуулээ. Тэр хүн заавал өөрөө хэлэх алдгүй бид нэр хэдийн мэдсэн байдаг. Тэгэж тосломж тасцаа үзүүлдэг. Ерөнхийдөө 25 жил ингээд хамт яваад ирсэн хүмүүсээс бол суралцах ч юм их байна. Тэдний дунд нэвтэрч орох харилцаа өөрөө бас онцлогтой л да. Уур амьсгалыг мэдрэх, тэр компани, тэр дотоодод орох дээр эмэгтэйчүүд илүү эрэгтэй захирлаас илүү байдаг юм шиг байна. Яг одоо таны сонирхолтой. Би ч бас 100% санал бас нийлэх байна. Сайн гэж хэлдэг тийм. Би зүгээр нэг жишээ шүү дээ. Нөгөө тэгур бол удирдлагын төрийн хамт олонтойгоо илүү нөгөө бид нар энэ хамт олонныхоо дунд уралдаан тэмцээн, спортын наадмууд, тэр сонирхлын бүлэг гэ бид нар компанийн хэмжээнд нэг 10-аад сонирхлын бүлгүүдийг хийж байгаа. Тэр нь ихдээ зэрэг магадгүй одоо гэдгээр дугуй сонирхлын хүмүүс дугуйгаараа яг компанийн хэмжээнд ингээд клуб үүсгээд юу гэдэг оо шиний санаачлагч гэдэг юм уу тенснэгч гэдэг юм уу гэд энэ олон клубүүдийг хидэгтэй ажиллаулж байгаа. Тэр нь зорилгын юм гэдэг илүү нөгөө хүмүүсийг одоо яг юу хүсэж байна тэрийг одоо яаж удирдах уу гэдэг аль болох тэр хэрэгцээ сонирхлоор нь удирдах юм юу хандж зорилготойгоор хийдэг л дээ. Тэгэхээр зэрэг би бол илүү бас нөгөө хамт олныг илүү мэдрэх мэдрэмж бол хэзээ их гарч яах гэхдээ тэр хамт олны арга хэмжээг одоо ороход зохион байгуулахад удирдлагын хүн өөрөө маш сэтгэлээрээ сайн оролцож явах хэрэгтэй юм шиг.
эрдэнэ хэлэг захирлын ярилцлага нэвтрүүлгийг үзээд манай захирлууд пивтэд хэлбэтээ. Хаяас бичгүүдийг хийхгүй гоо л гэж. За, таны хувьд ч одоо Монгол хүн Монголын баялаг нэвтрүүлгийг сүүлийн цувралыг 8 дугаарыг хөтлсөн тийм ээ. Нэвтрүүлэг хийхийн зовлон чаргалыг мэдэрсэн байгаа хта. Ер нь яа нэвтрүүлэг хийх болсон бэ? Хөтлөх болсон бэ? Хүмүүсийн амьдралт гэх юм уу, нийгмийн амьдрал тодорхой хэмжээний эерэг өөрчлөлт, яг том биш ч гэсэн жижиг гэнэсэн эерэг өөрчлөлт авчиж чадна гэдэгт нь итгээд ерхэд бол за яг хав тодорхой хэмжээний саг үүжт нь гаргаад оролцол оролцсон гэж бодоод оролцсон л доо. Сонирхолтой ажил. Ашиг малтмуулыг бид нар нөөц боломж гэж харалгүйгээр зөвхөн баялаг талаас нь харсаар, хэрэлцээр, улаацалцаар энэ олон жилийн ард орхлоо. Гэтэл гэрэлт ирээдүгөө бүтээгч байгаа бол боломж зөв ашиглаж, зөв үдрлээр хангаж байж л бид сайн сайхан үр дүнд хүрнэ гэдэгт би итгэдэг. Харин эрдэм мэдлэг, дуршлаг, уран зориг бол биеийдээ үүх тусам хязгааргүй арвждаг баялаг бөгөөд энэ бүгдийг цогцлоосон хүн та өөрөө чихэн баялаг гэж би утдаг. Ийм учраас ирээдүйд уусан чадварлаг залуусын өөрсөддөө бий болгосон үнэт баялгаа хуваалцах дуу хоолой болдог Монгол хүн Монголын баялаг нэвтрүүлэг гар бие оролцсон ажилла. Айгүй хөт юм энерги ордог ажил. Цэргийн хурандаа аавтай гэр бүлд өссөн болохоор бас цэргийн хүмүүжил гэх юм уу? Ер нь аавынх нь гэр бүлийнх нь хүмүүжил ажил амьдрал дээр нь бас яаж нөлөөлж байна? Манай аав яваалцдаг бол тийм айгүй тийм шудаг юм байдаг байхгүй. Тэгээ ер нь бол яг л үрд надад одож хэлж байгаа байхгүй. Би ер нь энэ амьдралдаа за хүүхэд байх наснаас хойш энэ хүнд бодлоо хэлж үзэх юм байна гэж надад хэлж байгаа. Яг миний амьдралд авчирсан том том өөрчлөлтүүд бол дандаа нэг тийм энгийн гэхдээ гэр бүлийн ч юм уу асуудлуудаас болж дандаа өөрчлөлт орсон гэдэг байхгүй. Одоо чинь бизнес эрхлэх болсон шалтгаан бол ээжийн гэмтэл ч юм уу тийм магадгүй би сураа авчирсан одоо нэг аль нэг яам аамд одоо нэг гадаад харилцааны яам ч юм уу ч гэдэг тиймд ажиллал явж байгаа байсан баг. За аавас ингээд автаа ингээд өнгөрүүлж байсан одоо 100 болон автаа гэж өдөө өгдөг байсан. Тэгээд аавас ингээд авчирсан энэ жижигхэн одоо жил хамт өнгөрүүлсэн ярианууд амдрал их өөрчлөгдөж байсан байт. А сайн нодын жилийн сонгуультаас үүдсэн шалтгаан гэсэн юм хэд бол манай ширтэ ингээд хамт яваал явжснаас болоод энэ хэд орсолтой тийм. Аавын шийдвэр нөлөөлж исэн гэж юу? Яг нөхөр бол яг зүгээр яг шууд наа устрт л оор гэж хэллийг үүдэхтэй нөхөр бол за яг тийм ойлгохтохоор одоо яг тийм ухтхуунаар надад хэлж исэн л да. Нөгөө хааруурдык дүүрч ирчээл тэр 108 одоо аавтай хамт явж исэн л да. Яг би ч нүрд нэлен тэг бахтал за ингээд хэд хэдэн компаниудаа амжилттай болгоцсон. За өөр ингээл одоо яг тийм өрх мөрөлийн сургуулийн ингээд яваад дүүргээд ирцэн. За энэ нь бол яг ингээд хамаагүй багтаад байдаг. Тэгээ нөхөр юу гэжсэн бэ гэхээр энэ нь жоохон өөрийгөө голоо. Тэгээ чи арай болоогүй байна. Чи өөрөө болцсон гэж үзээд байна. Тэгээ нэг хэдэн хүнд яг цалин өгж байгаа юм байна. Усад дотор төлж байгаа маань ихтэй яг чи яг нийгэмд эсвэл өөр хүмүүсийн төлөө тийм хэмжээний өөрчлөлтийг авчиж чадчихна уу гэдэг сайн бодлол гэж хэлсэн. Монголын одоо юу гэдэг нэр дэвших хугацаанд юу сурч ирсэн бэ? Юу ойлгож авч ирсэн бэ? А сонголоос яг сурсан юм гэхээр би нөгөө яг ингээд олон хүний өмнө нөгөө юм ярих тайг юм уу ийм. Зүгээрт. Хоёрдугаарт яг камер харахаар би нэгдэд нэг жоох ингээд сандраад байдаг байсан. Тэгээд яг камерт холбоотой асуудал бол яг нэвтрүүлэг хийж чадвал үнэхээр байхгүй болсон. Тэгээ эхний яг нөгөө камертай тасан цогцоод эхэлсэн. Тэгээ эхний нөгөө яг дугаарыг яг нөгөө Европт явж байгаа эхний дугаарын яг бичлэг дээр чинь зүгээр ингээд сайн байна уу гэдэг мэдлэгээ ямар мэдлэг хэлээ да одоо за ингээд Монголын байлгын төрүүл ээлж дугаарыг бид Европын дээр утас энэ үнтэй яаж нээж ингээд нэг тэрийг би 10 хэдэн удаа хилж ийж дөбөлтчихэж байна. Тий болгож исэн байхгүй юу? Тий тэгээд тэгээд нөгөө камерт холбоотой асуудал яг хөө ингээ яасан олон хүний өмнө гараад үг хэлэх олон хүн харахаж байгаа ингээд
ингээд салгалж чадчихсан. Олон хүн л байдаг л. Тийм. Тэгээд за тэгээд дээрэс нь яг олон хүний өмнө гарахч хүн бас яг гэрээ гиснээ ярьж чаддгүй байх жишээтэй тийм ээ. Тэгэхээр нэг бол хэтэрхий товч ярих гэдэг, нэг бол хэтэрхий ингээд хамаагүй ярих гэдэг. Тэгэхээр ерхэд бол олон хүний өмнө ярих. За дээрэс нь яг ярих гэсэн юм а ярих. За ярихсан юм яг тэр минутанда багтааж ярих жишээний тэмхүүн гэдэг бол сурлаа тий. Тэр аюу сүнэн юм билий. Сүүлдээ ингээд бүр ингээд олон хүн харахаар ингээд огшоод ингээд бүр юм ярьвар санагдаад ингээд тийм болчихсон юм бараг гүйж гарчих гал тий. Магадгүй энэ улс төрчнөр бол ингээд юмс нэг 2-3 сонгуулна ингээд явчих юм бол ер нь тэгэл тэр олон хүний юм гарч юм ярихгүй бол ингээд нэг юу тийм өөрөөгөө нэг сойдөг мөршил болตก баг та. Өглөө 7-8 хооронд босдог. Орой бол ер нь бол дунджаар 12-т унтдаг. Хоёр ном уншиж байгаа маа. Нэг нь тийм нэг сонирхолтой одоо геополитикийн ном шиг юм да. Аа юу, Rockefeller Habit гэдэг нэг сургалт байдیں۔ Бизнес нөгөө гүйцэтгэх удирдлагад зориулсан тийм сургалт л да. Тэрний 3-аас 5 оны хугацаатай байдаг. Тэгээд уцаараа л ерхэд бол ажлыг төлөлнө. Зорилгоо нэгдүгээр тавьчих хэрэгтэй юм шиг байна. Хагас сайн бүтэн санд бол яг гэр бүлийн өдр байдаг л да. Манай эхнэр чи өөрөө бас яг хаа ингээ хоббиор нөгөө бас ингээ зураад байдаг. Тийм тэгээд тэрийг нэлээд сонирхсон. Тэгээд нэг жоохон зураг мураг цуглуулах нь болох юм уу тгийж үзсэн. Айлаад үүсэх ёстой гэдэг нэг чагсаалт гарсан юм шиг 50 орны тэг 50 газрын тэр үүр юмсан дотор би айлж үүснэ гэсэн тийм бодолтой байгаа. Жилийн юм уу хагас жилийн жил хагасын сургууль бодоод байгаа. Тэгээ тэр нь яг илүү нөгөө устрын кэмүү одоо public administration талбарууд шигсэн тэм сургуультай нь сууж үзье гэж боддог. Энэ олон нийтийн өдөрт чинь сургууль өдөрт олон нийтийг ойлгоно гэдэг чинь өөр бас аюу тун шинжилгээ ухаан гэж бодоод байгаа. Би ч одоо нэг сөөх хийдэн өдөртөх гэж энэ чинь үсэд толгоо ингээд зарцалгаад хань идэв үсвэ бууралд дуусчих юм шиг. YPO гэдэг манай Young Presidents Organization гэдэг клубын гишүүд байна те хэдүүлээ. Саяхан би Ванкуверт болсон олон улсын арга хэмжээнд яваад ирлээ л те. Тэр үед бол бүх гишүүд гурван асуулт тавьсан байдэ. Хувийн шин чанартай. Хувийн амьдралын зорилго одоо яг амьдралын зорилго гэхээр яаж тодорхойлж байна вэ гэхээр одоо хэрэв өнөөдөр та энэ амьдралаас ингээд яа одоо хөхсөн болчтой юу ч тийм тийм ууяр төт. Гэтэ яг юу хийж бүтээсэн бол та сая одоо сэтгэл амар тий нүдэнч болох. Хоёрдугаарт эргээд харахтаа одоо ингээд за би энэ юмд л хамгийн их цагаа зарцуулах байж дээ. Одоо үр хөвгдөдөө ч юм уу юу ч тийм хамгийн их цагаа зарцуулах байсан тэр юм жишээлэл юу вэ? Яг хөө ингээд одоо маргааш одоо ингээд өнгөрөөд одоо тий нөгөө яг энэ асуулт нь ингээд өнгөрсөн амьдралдаа юу гэж бүтээв яадаг гэдэг ийм асуулт гарч ирвэл яах вэ гэж бодчихлаа шээ. Тэгээд яг миний зүгээр яг ихний тавьсан асуулт нь нөгөө хариулт нь яг энэ бол удаан хугацаанд бооцсны эцдүү байсан бэхээр миний хүүхдүүд амьдрах боломжтой тийм нийгмийг л орчинг л үлдээх тийм зорилготой гадаг шүү. Тэгээд тэр нь одоо чинь бизнес хийдэг ч байна уу? За нийгмийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг ч байна уу? За мэдээж бизнес хийгээд чинь өөр нөгөө эргээгээл татвар төлдөг те нөгөө бас шинэ юм нэвтрүүлэх гэж үздэг. А нийгмийн зөвтгөлтэн байна гэдэг чинь бол нөгөө хүмүүсийн амьдралд эерэг өөрчлөлт авчихыг зорддог те. А тэгээд манай чинь нөгөө Хиара гэдэг нэг бүлэг компани байдаг. Тэнд дотор манай нөгөө компани бий болгосон зорилго гэдэг энэ өглөө нэг хэлчихсэн шүү дээ. Энэ нийгэмд одоо үйл ажиллагаа явуулж байгаа нийгэмд гэж яг бид нар заавал ч Монгол биш гэж байна те. Үйл ажиллагаа явуулж байгаа нийгэмд эерэг өөрчлөлт авчран сүм жишг одоо чиг би болох маа гэдэг тийм зорилго тавьсан л даа. Энэ бол тэр 5 жилийн өмнө тийм зорилго тавьсан. Цаг дээр бас ялгаа ахгүй нөгөө энэ бол яхаг YPO-д орсны дараа яг айгу бодож гисэн. Яг тэр үед чи YPO-д орчих юм 7-6 өдөр ажилласан багхгүй. Тэгэл өглөө 7 аас гэж гараад орой 10-11 гэж гэрт ордгүйсэн. Тэгээ ингээл ажил хийхээ гэр бүлдээ ингээд юм хийж байгаа зарцуулж байгаа юм шиг гэр бүлдээ юм хийж байгаа юм шиг тийм ойлголттой байсан багт багхгүй. Тэгээ тэр бол яг харахад буруу байгаа даа. Тэгэхээр ажил бол угаасаа нэг нэ оо 20 ч юм 30 өвч юм уу те
амьдрал амьдралын зорилго гэж байгаа тэр чинь бас ажилтай холбоотой ч юм богуч ч юм гэхдээ ажил тэр зорилготой үүрэх стратегийн шийдэж болно тийм ээ. За баярлалаа та хэдтэй. Маш сонирхолтой асуултууд асуулаа. Асуултанд маач бас маш сонирхолтойгоор хариуллаа. Селфи хийгээд өндөрлөдгийг нэг юм уламжлалттай.